Hey. Юу вэ дээ, залуусаа? Hey. За, ингээд өнөөдөр энэ сайхан нартай өдөр влог 5 маань эхэлж байна. За, бид хоёр өнөөдөр ерөнхийдөө шахуу цагийн хуваарьтай өдөр байна. Тэгээ одоо бид хоёр нэг за ээждээ хоёр ээждээ шинэ жилийн бэлэг авах гээд тэгээ ерөөсөө санаагаа бодолж олж чаддаггүй явж явж байгаад нэг Энэ яг клиник гоо сайхны бүтээгдэхүүн бэлэглэхээр шийдээд. Тэгээ гоо сайхны бүтээгдэхүүн гэсэн чинь бас арай тохиромжгүй санагдаад хоёр ээждээ тийм нэг арьс татаж чангалдаг. Өө, тэгэж гэдэг. Тэр ороод ирлээ. Клиник дээр ирсэн байна. Одоо энэ чинээс хоёр ээждээ эрхийн бичгийг авчаад одоо бичигдчих шиг. Яасан? Бали юу тэр амар шавжин хараад тэ юмцэн байгаа. Энэ юу юм бэ? Саргуу юм уу? Үу. Ээж мэж бол аягүй хэрэгтэй. За, тэр гарцсан баг шүү. Гар. За, энэ хоёр. За, та хоёрын маань бэлгийн карт. Тийм. За, хоёрын маань бэлгийн карт 300 мянган төгрөгийн бэлгийн карт байгаа шүү. За, 300 мянга. За, энэ картны бэлгийн картанд маань маш олон үйлчилгээ багтсан байна. А арьс чийгшүүлэх тарилгууд байна, ботокс, үрчлээд нээлэх ботокс тарилга маань байна. За, үйлчилгээг аваарай. За, баярлалаа. Баярлалаа. За, бид хоёр хоёр ээждээ бэлгийг авчлаа. За, ямар ч байсан шинэ жилээр бол ээж ааваас ууттай бэлэг нэхэхгүй өөрсдөө бас бэлэгтэй л. Тэгээд бид хоёр нэг giveaway уралдаанд ялсан. Instagram-ийн тийм нөгөө зураг зурдаг хүмүүс байдаг штэ. Тийм нэг охин байсан тий, айгүй хөөрхөн зураг зурдаг. Бид хоёр энэ чи оруулчихнаа юуг нь зурагнуудыг. Тийм. Тэгээд бид хоёр бас одоо 12 сар гарцсан шинэ жил болох гэж байгаатай холбогдуулаад гоё хос цамц авч өмсөе гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд хос цамцаа явж үзнэ. Хороололд нэг дэлгүүр байдаг гэсэн тийшээ орж хос цамцаа үзнэ. Аа, өнөөдөр энэ тэгээ гадуур ажилдаа явна. Ахтайгаа уулзах юм биш те. За, тэгээ тийм байна. Тэр влогтой цуг байгаарай. За, манайхан бид хоёр эмнэлгээсээ гараад явсаар явсаар байгаад нэг юмсан чи влог мартчихжээ. Одоо ээжийн офис дээр ирсэн байна. Ороод ирсэн чинь айгүй гоё чимэглэл мэмэглэл хийчээч шинэ жилийн уур амьсгал орсон. Оо. Энэ хүүхд тойноос гарах гэдсэн юм уу? <laughs> Би тэр нөгөө нэг тийм нэг Instagram-ын giveaway болсон байхгүй юу? Нөгөө нэг өглөө ярьсан ш тэ. Дараагийн ажил нь бид хоёр нөгөө нэг шинэ жилээр өмсөх хос цамцаа авах гэж байгаа. Аа, тийм, гэр бүлтэйгээ хамт. Тэгээд ер нь шинэ жилээр гоё влог хийж байхад гоё цамц хэрэгтэй болоо. Тэгээд Тэгээ гоё шинэ жилийн гоё хоолойтой, буугтай гоё ноосон цамцаа. Бугатай ч юм уу. За, орж ирж гин гинэ. Мэдэхгүй байна. Харагдахгүй байна. Мэдчих. Шууд зоглоод байна. За. За, чи юу юм? Шууд. За. Энэ нэр сүүлд хийсэн зураг шүү дээ. Йоо, би яг ойлгохгүй. Яаж юм. Йоо, ямар Ямар хөөрхөн зураг вэ? Энэ Ваа, ямар хөөрхөн юм бэ? Чи надад амттай юм авч өгнө гэсэн үү те? Энэ хоёрын одоо нэгийг сонгох гэж одоо яаж юм. Энэ тэгэхээр сүүлд хийсэн гоё л доо. Сүүлд хийсэн зураг нь айгүй хөөрхөн санагдаад. Тэгээ нэлээд хэдэн зургнуудыг чи үзсэн. Тэгсэн чинь ер нь хамгийн гоё нь энэ нь айгүй хөөрхөн байсан байхгүй юу? За. Аа, гоё зурагтай болцсон ээ. Өө, зургаасаа салдаггүй нэг хүүхэд чинь. Гоё яг юм уу зураг нь? Гоё юм аа. За, бид хоёр бас явсаар л байна. Бид хоёр бас явсаар байна. За, бид Одоо явж цамцаа явъя. Бид хоёр явж байна. Дандаа влог л гэнэ тэгдэм те. Бид хоёр яваад байна. Хааш хааш яваад байгаа. Яах гэж яваад байгаа. Энэ жилийнхаа ноосон цамцыг авах гэж байна. Тэнд уулзацгаая. Өө, хүрдэггүй. Тэгээд ойртолтой. Сайн уу? За бид хоёр гараад ирлээ. Одоо энэ Номынгийн урд байдаг нэг дэлгүүр энэ. Эндээс орж цамцаа авнаа. Нөгөөд чинь намайг хаячихлаа. Та нэ. Энэ гоё юм тий. Камер дээр л ёстой гоё харагдаж. Энэ бас гоё өнгөтэй юм шүү дээ. Тэ? Гэхдээ тэнд бас нэг гоё юу харагдаж илээсэн да. Тэ? Улаан. Энэ сантадаас харангуут. За өнөөдөр гацаар байна гэт. Өнөөдөр бол явсаар гол таарлаа. Гэхдээ айгүй гоё ажлуудаа амжууллаа. За тэгээ энэ удаагийн vlog маань гол онцлог нь 2 өдрийн vlog байгаа. 2 хуруугаа гоцоолгооч. 2 өдрийн vlog. За тэгээ өнөөдөр бид хоёр одоо ингээд гэртээ ороод амаръя тэ. Гэртээ ороо яадаг гэлээ? Унтана. Унтана тэ? Аха. Өөр яах вүлээ? Хоол? Хоол идэнэ. Хоолоо идэнэ тэ. Тий. За тэгээд бид хоёрын vlog-тай хамт байгаарай. Өглөө уулзацгаая. Баяртай. Баяртай. За бүгд сайн уу өглөөний мэнд. Би өглөө хичээлдээ суучхаад ийшээ нэг шүдний эмнэлэг шүдээ үзүүлчихэд тэгээд одоо Жанлав хичээлээсээ тарах гэж байгаа. Тэгээд очиж авна да. Тэр уулзсан. Хичээл тарлаа. Одоо энэ чи юу юм чи? Зургандаа явна. Энд чи маань сургууль харагдаж байна. Хөөе. Аа. Үсээ барьж илгэсэн юм уу та чи. Нааш нэг харчааш үсээ эргүүлээ шампунь реклам хийж. Аа. Шиг л шүү дээ. Хөөе наадах явахгүй. Тийш явна. Юус айгүй гэнэт гэнэт үсрээд иж магадгүй дүрснүүд. Тэгэхээр ойлгоорой. Гоё л сонирхолтой шүү дээ. Сонирхолтой байна. Тий. Чамд л сонирхолтой байх шиг байна даа үсээдс бол хөөрхөн болоод. А юу байцгаан да. Гөгсчүүлээ. За одоо ингээ мандахаа мейкапаа хийж дуусаад тэг гараад Blue Sky-нд дор бүжиглэх юм шиг нэг цэцэн авна. Өнөөдөр гоё юм. Арай. Юу гэнэ? Юу гэнэ? За сайн байцгаана уу? Үдээтэй талан. Тэр явсаар л байна. Энд тэгэхдээ хөөрхөн малгай юм аа. Си юу? Ингэснүүдээ гэдэг хичээл гэдэг шүү. Зураг бараг л дууслаа. Дуусах л. Аа нэг гэрт очиод нэг сүүлийн хэрэгцээ авна. Тэгээд дуусаад тэр өнөөдрийн ажил ерөнхийдөө дууслаа. Ой. За. За гэл дандаа тэг. За. Ингээ явж гинэ. Зураг авах гэж байна. За гэнэ. За, гэр тэр яваад байна. Ха. Цаг орох. Hi vlog. За бид тэр зураг авах газараа ирсэн байна. Хөөрхөн л юм. Энд гэхдээ Монгол цагтаас хөөрхөн тий. Эмэгтэй хүмүүс яагаад тийм удаан байдаг юм бэ? Энэ задлаа. Дотроос нь авчаараа. Юу. Чи болоогүй л юм уу? Биш хавчаар байгаа. Надад энэ хивс их таалагдж байна. Энэ хурганы арьс арай. Энэ хивс. Тийм чи гоё галтай хөлөө гэсэн чи жаал. Сайн уу гэнэ. Сайн уу. Энэ тань Хм? Сайн уу. За нэш. Яван цэвэл дахиад өгнө заа юу. Цэвэний пэдийг өгч. За нэш. Том хараарай. Том хараарай. Jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle all the way. Oh, what fun it is to ride in a one-horse open sleigh. Dashing through the snow in a one-horse open sleigh. O'er the fields we go, laughing all the way. Явсаар л байна. Ядарч байна уу? Hey. За бид зургаа дууслаа. Ой, влог дууссан ингээ 3 хоног явчлаа шүү дээ. Ажил ихтэй байлаа. За одоо ингээд нэг юм яг жинхнээсээ влогоо дуусгая. За. Дараагийн влогоор бол дараагийн влог гэнэ. Одоо бид тэр дараагийн влог 6 хүртлээ хөөрхөн жижиг хэмжээний контентууд оруулна. За жишээ нь зүгээр сонин болгоод хэлчихээд What is my bag манай Мандахайгийн соло контент гарахаар болсон. Та хэд маань үзээрэй Instagram дээр орно шүү. За тэгээд бүгдээрээ битэрийн влогийг тоглон сууж талан баярхсан. Үзсэнд баярлалаа. Баяртай. Bye. Bye vlog.